Баянхангарын аймгаас их хурлын сонгуульд хөвч үзэж байгаа гурван нэр дэвшигчид аймгийн төвдөрөө иргэд сонгогчдтойгоо уулзлаа. Баянхангар аймагт бүтээн байгуулалт ид өрнөж хөгжлийн замдаа эргэлт буцалтгүйгээр орсон. Энэхүү аймаг баруун бүсийн жишиг аймаг болсон бөгөөд цаашид Монгол улсын шилдэг аймаг болох зорилттой байгаа. Ийхүү баянхангарчуудыг төлөөлж төр төссөн гишүүд иргэддээ ажлаа үнэлүүлэн ирэх жилүүдэд хийх ажлынхаа тухай мэдээллийг хүргэсэн юм. Азийн хөгжлийн банкнаас мөнгө гаргуулаад 2008 оны оноос 2020 он хүртэл Монголын автозамын бодлогыг батлуулсан. Ингээд яагаад өнөөдөр 3-4 жилийн дотор хар замууд аймаг хүртэл хурдан холбогдоод байна гэвэл 2008 онд тэр зургийг гаргасны үр дүн юм. Баянхангар аймаг 2013 онд хатуу хүчлэлтэй замаар холбогдсон, тийм ээ. Дорнод, Сүхбаатар, Дорного энэ олон аймагуд өнөөдөр хатуу хүчлэлтэй замаар холбогдсон. Энэ бол та нарын сонгосон нөгөө сайдын бодлогын бичиг баримтыг их хурлаар батлуулсны бас нэг том үр дүн юм шүү гэж бас хэлье. Эрүүл мэнд дээд салбар бол бас үндсэндээ том салбар байдаг. Баянхангар аймгийн нийт иргэдийн бол 20 гаруй жилийн хугацаанд өссөн сэргийлт үзүүлэлтээс амруулаг юм байна. Тийм учраас бидний хэд бол нийт иргэдэд өссөн сэргийлт үзүүлэлт хамруулсан. Өссөн сэргийлт үзүүлэлтээр хамрагдсанаар иргэд маань бас өөр ямар одоо өвчлөлттэй байгаа эсвэл ямар өвчлөл одоо аймгийн хэмжээ давамгайлж байгаа энэ зүйлээ одоо яаж бид нэр анхаарал төвлөрсөн өссөн сэргийлт эсвэл одоо өвчлөлийг илрүүлэх тэр эмчлэх салбар бол энэ өссөн сэргийлт ажилмаар хийгдсэн. Баянхангар аймаг өөрийн дотоод боломжийг ашиглан 7.5 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажлыг өнгөрсөн хугацаанд хийжээ. Тухайлбал аймгаа тойруулан 8 ширхэг услалтын системийг байгуулсан, мөн баянхангарчуудын мөрөөдөл мэт байсан Баянхангар 10-р чиглэлийн 104 км замыг барьсан байна. Мөн иргэдэд эрүүл мэндийн урьдчилсан үзлэгт хамруулан багш нарыг чадварчулсан гэх мэтэр хийсэн ажлын цуваа цааш үргэлжилж байна. Иргэд багаар нь сонгосон учраас өнгөрсөн 4 жилд дээрх ажлуудыг хийх боломж олцсон гэдгийг онцолж байгаа юм. Иймээс энэ сонгуулаар мөн хамтаар нь дэмжиж эхлүүлсэн ажлыг нь гүйцэх боломж олохыг Хонгор нутгийн иргэдээсээ хүсэж байна. Өнөөдөр надад хувийн эрх ашиг гэж байхгүй, хувийн бизнесийн хамгаалах гэж би улс төр дороогүй, ухах уул уурхаа байхгүй, эх орно гэсэн чин сэтгэл байна шүү. Амун би бодцгийн эх орныхоо төлөө төвшин баяр яагаад зүтгэх гээд байгаа юм бэ гэхээр би энэ ард түмнийхээ хайр ишгийг бусдаас илүү хүртсэн. Тийм учраас би энэ ард түмэндээ бусдаас илүү зүтгэх ёстой гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бид бүхний хамтаар нь дэмжээрэ багаар минь сонгоорой гэж хүсэж байна. Аймгийн хэмжээнд эдийн засгийн чадамж чамлахааргүй байсныг дурдах ёстой. Аймгийн иргэдийн хадгаламжийн хэмжээ 2012 онд 29 тэрбум төгрөгтэй тэнцэж байсан бол 2016 онд хадгаламжийн хэмжээ 48 тэрбум төгрөг хүрсэн амжилттайгаар явж байна. Өчигдөрхөн нээлттэй хийсэн шин цэцэрлэг төрөлд ийхүү иргэдэд урьж саналаг нь сонслоо. За харин иргэдийн зүгээс эрэг чилүүдэд илүү амжилт гарган ажиллахыг уриалаад итгэл хүлээлгэнэ гэдгээ хэлж байгаа юм а. Ичнээ янзын хитэн сарын хитэн жилийн хийгээд бармааргүй юм бид хийчлээ шүү дээ. Тэтгэе хонгийн дотор үнчэндээ ноднин олимпийн нэг болж яхад үлээ. Дөнгө суур тавьжсэн тэтгэв юм шүү дээ. Нэг шараа болсон тийм л газар байсан. Тэгсэн л одоо энэ ямар янзын байна вэ? Ингээл хүн санаа сэтэл байвал бүтдгийм байна гэдгийг бид нэр бүгдээрээ харцгааж байна. Тэгэхээр уу сонголтыг зөв хийнэ гэдэгт бол би итгэж байгаа баянхангарчуудаа. Тэгээ манайхан бол юу гэсэн ярих юм бэ? Ордоо бол энэ аймгийн сайд энэ хөнгөж ийм гоё байгаа юм чинь. Өшөө одоо энэ сонголтын төлөвд тадан ирсэн байгаа гэж би бодчих. Одоо эдний чинь өшөө цаашаа ярих хөөр ярих тэгээ их юм би. Тэгэхээр одоо та бүхний минь хийд бүтээсэн ажлын амжилтууд ийм сайхан байгаа учраас баянхангарчуудыг ингэж дэмжиж байгаа юм аа. Энэ үнэхээр та бүхний юм уучрамай гэх юм шүү. Энэ бол ардчлалын буй юм аа. 3 сумыг эрчим хүчинд холбсон 2 шин сумыг байгуулсан аймгийн 1 хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 3 дахин өссөн. Ажлын байрыг 20 мянгаар нэмэгдүүлсэн гэх мэт амжилттайгаар ийхүү ажиллаа дүгнүүллээ. Энэхүү сонгуульд хонгорчууд төрдөө 2 биш 3 түшээгээ илгээх сонголтыг хийх ёстой. За тэгвэл арчилсан намаас Баянхонгорт нэр дэвшиж байгаа улсын хурлын гишүүн Батулга Гамбат болоод олимпийн анхны алтан медаль төвшин баяр гих Монгол улсын төлөө зүрх сэтгэлтэй хүмүүсээр бүрдсэн бага илгээснийг иргэд баяртайгаар хүлээвлээ.